Царай. Царайгаа яаж гаргах вэ? Царайгаа гаргах. Аха. Аа, за guys. За. Энэ одоогийн бичлэгээр T-Forge тоглоно. T-Forge. За. Анхны бичлэг байгаа. T-Forge. T-Forge, T-Forge, T-Forge. Наач юм биш миний нөгөө гэсэн үү? T-Forge, T-Forge оролдоо ямар сонин юм бэ? Аа, яаж юм бэ? Та нэг энд тавих юм байна, guys. За. За, нэг энд тавих юм байна. За. Тэгээ дараа нь За, энд тавь юм уу? Энд тавь юм уу? Яг онда. Энд ч тавьчих. Энд ч тавихаар манай гац энд ч юу? За. Тэгээд энэ ч угаас энэ ч тавьчихаар чи юмнууд дарж болохгүй шүү дээ. Нэр тийш тий. Оролдоо тий. За, байж гараа буцаж орох. Гараа буцаж ороод байгаа. За, одоо ордог байхгүй. Одоо ордог байхгүй. За, одоо орд. Тэр одоо орно гээд орж байгаа ч guys. За. Би угаасаа анхнаас өөр demon class байгаа guys. Энэ ардаа би demon class. Хамгийн амар class байгаа. Guys. Би хэн юм бэ юм аа. Та нар хэлэхэд энэ орыг яаж авдаг вэ гэдгийг зааж өгнө өнөөдөр. Яагаад гэвэл ми ээж уц жоохон тэнэггүй байна. So guys. Чи яах юм бэ? Чи яах юм бэ? Хаан байна. X гэсэн чи яах юм бэ? Тэрүү харуулаад тавьж. Үгүй, харин би энэ орыг биж энэ орыг олдог арга хийх заах гэж байгаа байхгүй. Энэ орыг олж мэдэж ол хэлж юм бол тэгээ энэ орыг олчихыг мэддэг бол та нар энэ бичлэгийг нээх үзэх хэрэггүй. Энэ бичлэг дараагийн бичлэгээр байл. Мэддэг бол авснаа тоглож коммент бичих. Мэдээд хэрэг. Тэгэхгүй. Хүмүүс өөрсдөө л мэддэг байгаа зү. Одоо. Тэгээд guys та Энэ юм аа хүмүүс яг мэдээ. Ингэдий. Ийшээгээ орлоо аль хэлээ. Ингэ ингэж. Аа, за. Хэлэхгүй болох нь мэддэг. Энийг шээ за. Энийг шээ. За guys. Тийм бол хийж байгаа юм хэлээч. Би бас анх удаа би бүр хийж байгаа. Тийм юм аа жоохон мэдэхгүй л. Чи X гэсэн чи яах юм бэ? Энэ шинэ best тоглоом шүү. Шинэ хамгийн амар тоглоом. Бүр энэ байгаа шүү. Энэ дээр энийг болох энэ өгдөг байгаа. Гэхдээ өгөх магадлалтай одоо харж. Яа, чи ямар тэгж байна вэ? О, 31 level болчихлоо. За, хүмүүсээс ямар ч ийм юм монголчуудад ийм ямар ч сонин зам авах магадлал. Bro. Ороод. За энэ удаагийн энэ хүрээд дуусгацгаая. Яаж бичлэгээ дуусгах байгаа?